Хэлсэн юм уу? Хэлсэн. Ямар байсан бэ? Аялал нь ямар байсан бэ? За, 6 хоногийн хугацаанд найзуудтайгаа, шинэ найзуудтай болоод тэгээд гоё байлаа. Тэгээд бас өөрөө AI хөтөлбөрт хамрагдсан байгаа таатай байгаа. Тэгээд Тэгээд гэр бүлээсээ тусдаа амьдарч үзэх нь одоо нөгөө ирээдүйд оюутан болоод мэдээж гадаадаар явна шүү дээ. Тэгэхдээ ингээд тэрэндээ туршлага авсан гэх юм уу. Тэгээд бие дааж сурахад бас их тусалсан. Тэгээд ирээдүйд AI явах юм бол ингээд анхан шатны мэдлэгээ бас олж авч чадсан. Тэгээд маш их талархаж байна. 고맙습니다. Энэ сургууль хөтөлбөр нь өөрөө болохоор ингээд намайг ямархуу ажилд ормоор байна, ямархуу мэргэжилд ормоор ингээд сонгоход илүү амархан болгосон. Тэгээд багш нар нь аймар гоё штэ, хөөрхөн байсан. Тэгээд хүүхдүүд нь бас аймар ингээд Миний хэрэг байна уу? Тийм, яг сайхан сэтгэлтэй байсан. Бүгдээрээ гоё хөгжилтэй байсан. 그래요? 고맙습니다. 감사합니다. Сэтгэл ямар байсан бэ? Аймар гоё байсан бэ. Өчигдөр ингээд уйлаад үнэхээр уйлаад. Нээрээ уйлсан юм? Нээрээ уйлсан. Тэгээд ингээд яг хичээлүүд аймар уйтгартай юм шиг унтаад байсан мөртлөө аймар их сурсан байдаг. Тийм үү. Тэгээд би сайн нэг солонгос хэлтэй тэгээд тэр юу хичээл байсан. Тэгээд ер нь бүгдэд нь тэр багш нар дээр багш нар дээр байсан. Аа, AI гэдэг зүйлийг анхаас нь ингээд үзээ судлаад үзсэн чинь аймар сонирхолтой байсан. Ер нь бол одоо үед ингээ AI-г мэдэхгүй хүмүүс ингээд байхгүй дээ. Гэж байгаа ч гэсэндээ зүгээр л ChatGPT-гээс өөр юм мэдэхгүй. Тийм. Тэгээд би судлаад аймар гоё байсан. ChatGPT-гээс илүү юмнууд байд юм билээ гэж Тийм. Тэгээд олон хүмүүстэй ярилцаад багш нартайгаа ч гэсэн аймар татнасан. Багш нартайгаа сонсгоо. Өдөө гоё байсан. 아, 끝났어요?.